байгаа юм байна. Хэлэгүлжээ гэдэг хүн энэ байна. Энэ манай ах цаана маань энэ Бөхийн давааны энэ одоо цагаан эдийн төмпөн дүүрэн байна, давсан богд асуулж байх. За, ингээд урд нь энэ ард нь манай эцэг энэ сууж байна. Манай эцэг Зэдэн энэ одоо дүү цойдон зув тэр байна. Ан зэдэв сүрэнгуй тэр сууж байна. Өө. Дундуух ингэнэ. Тэр хойно их насыг гаргах нь бичихгүй юм уу? Бичилгүй яг бичин. Одоо тэр хойно бүртгэж шүү дээ. Бичин, тэр бичиж байгаа үү нөө. Хийн бичиж байгаа шүү дээ. Тар. Өөг наад хараа. Аа. За, энэ одоо уяачд. Энэ одоо сайхан хөлгөө уясан манай эцгийн энд ирж байгаа манай хүүхдний хүүхдүүд гэж байна. За, энэ малгай чинь их сүүдэртэж байна да, зарим нь танигдахааргүй. За, тэр нөхөр чинь хэний хүүхэд вэ? За, энэ байна. Энэ малын хүүхдүүд их л үү. За, энэ За, халзангийн хүүхэд Лутумрих гэнэ. Энэ одоо ингээ наадамчид энэ их насны морьдын бүртгэл хийж байгаа газар байна. Манай эцгийн үйл ажиллагаанд оролцсон их насны морьдны одоо бүртгэл хийж байгаа газар, энэ одоо бүртгэж байгаа газар. Энэ Хөвийн дэнж Өвөрхангай аймгийн Бүрд сумын Хөвийн дэнж буюу Хадан гушуу на хойдлын энгэр дээр одоо энэ их насны морийг бүртгэл хийж байна. За, энэ давхад ирсэн азарга хөтлөөд энэ явж байна. Энэ эдэд давхсан морь вэ? Лавгаагийн зээр. За, Лавгаагийн зээрд гэнэ. За, энэ Лавгаагийн зээрд гэдэг морь энэ сая давхад ирсэн. Энэ 10 хэд дээр л ирсэн баг. За, энэ гэр бүлийн хинэ? Наашаа хар тэр гэр бүлийн хүн. За, энэ Лавгаагийн гэр бүл Товчмоо гэдэг хүн их насныгаа морийг гаргахаар явж байна. За, энэ хонгор азарга энэ. Энэ манай дүү нар энэ байна. За, цогтоо. За, энэ манай дүү. Энэ дунд талынх нь хэн дээ? Чулуун Бат гинэ. За, энэ манай Баясгалан байна. За, энэ хэд одоо манай эцгийн 85 насны ой үйл ажиллагаа их насны морьдын бүртгэлийн газар одоо ингээд тамхилцаагаа сууж байна. За, энэ наадам чи одоо энэ их насны морьд бүртгэж байгаа байдал. За, энэ манай дүү энэ их насны морь одоо гаргаад наа туг муг авахгүй юм. Өө савж алах юм ёо. За. За, энэ манай дүү их насны морь гаргаад хүмүүртгэлийн газар байна. Энэ нөгөө миний зассан эмээл хазаар нөгөө хул морин дээр байгаа байдлын дүү мордоод одоо даруулсан энэ. За, энэ ингээ уяачд. За, манай ах энэ бүртгэж байна. Энэ одоо дүн бүртгэлийн газар одоо энэ бүртгээд зогсож байгаа байдал их насны морьдын. За, энэ сайхан Одоо бид цаашаа бүртгүүлээд анхны морь гарч байна. За, энэ гарч байгаа байдал. Бүртгүүлээ гарч байгаа. Энэ одоо ардууд байна. За, энэ тавгаа байна тэр хомоо байна. За, энэ одоо хөлгүүд наадмын хурдныгаа үйл ажиллагаанд оролцохоор гарч байна.. Хотын гараа. Манай Алтан хуягийн унт. За, энэ хэн гэдэг хүн гаргаж байна ээ медальтай. Батагийн хул гэж. Батагийн хул манай Бүрдний хүн. За, Бүрдний Батагийн хул гэж гарч байна. Сайхан гурван хөл медальтай хөлөг байна. Энэ сайхан хээр амьтан гарч байна. Энэ байна. Энэ одоо авч байна таныг. За, ингээд гурав дахь хөлбөд аян замдаа гарлаа. За, сайн уу? Сайхан, сайхан уу? Баяр наадам сайхан уу? За, байзаарай. За цаашаа. Оо. За, манай Даваасүрэн эцгийн ойн дээр ирж чичтэй энэ миний мар худалдаж авсан нөхөртэй энэ. За, ийм. За, Даваасүрэн гэдэг залуу маань энэ байгаа. Энэ би одоо нэг хөлгөө худалдаж авсан. Ийм хөө. За, тэр сайхан хээр морь ирсэн байна. Аа, бүртгүүлээрэй. Энийг сайхан энэ медаль энэ хэний морь вэ энэ хэр? А? Аа, Самбаг хөрөн гэдэг нэг сайхан хадагтай хөлөг байна. За, манай Даваасүрэн дүү жоохон ийшээ урагшаа явтааш. Энэ хээр морь манайх юм. За, энэ хээр морийг дарсаа. Энэ хээр. За, энэ Хомоогийн биш ээ, Долбингийн хайр азаргуу. Долбингийн хайр азарга энэ Магнайлцын хайр азарга. Хүчин биеэр энэ маань манай эцгийн 85 насны хойд бариад байж байгаа юм байна. Буурал морь их насны гараанд гарахаар бэлдэж байна. 200 хэдэн номертой ч юм. 201. За, энэ унсан хүүхэд нь энэ байна. Уйсан хөлөг нь энэ харагдаж байна. За, энэ ард талд нь мөн ижилхэн бууралтай эдний хүүхэд байна. За, сайн яваад ирцгээгээрэй. Одоо саарал үрээ энэ байна. Азарга тавьсан соёолон сая эцгийн 85 насны ойн үйл ажиллагаанд оролдлаа. За, ямар ч л байсан модтой нэг 30 гаргаад зогсон болтой. Манай энэ ахын хүүхэд Мөнхөө энэ тарган бор морийг унаж сурч байгаа. За, тэгээ морь тойруулж байна. Энэ Мөнхөө байна. Энэ Мөнхөө за мориороо за энэ азаргаа уйсан хүн ингээд уралдаад уралдуулчаа хөдөлгөж байна. За, энэ одоо энэ эцэг нь энэ байна, энэ Мөнхөөгийн эцэг. Энэ сая их насны эцгийгээ их насны морьдны одоо морийг гаргаад тогоон бариад төрийн сүлдтэй тогоон бариад энэ байж байна. За, энийг бол хэсэгхэн зуур одоо би тэр бичиж байгаа байдлаа. За, тэглээ. Тогоон бариул сайн журамзаа зарлаа бид үү? Тэгнэ. За, энэ манай ах дандаа энэ морь гаргаад морины тоо аваад ир гэсэн аваад ирж байна. За, ингээд нийтдээ 65 морь. Тэр яагаад хар хорны гэлэг гүлжээгийн хонгор халзан азарга гинэ. Тэ. За, энэ гэлэг гүлжээгийн хонгор халзан азарга. Хар хорноос уягдаж ирсэн. Манай Дандагийн найз. За, энэ ч одоо за энэ манай энэ Пагмажа. За, энэ одоо миний нөгөө энэ дээл энэ хүрм хоёрыг хийсэн уран гартай хүн маань энэ манай эгч буюу миний одоо дүүгийн ээж нь Жумгадай гэдэг хүн байсан манай ах. Тэр хүний одоо хань энэ байна. За, энэ манай ахтай ингээд Долоомсор ярьсан. За, энэ манай дүү энэ нөгөө түрүү азарганы золбон. Гэдэг хүн маань энэ байна. За, ингээд энэ араас давтантай. За, цолоо цолоо. Сууцгууд уул нь гоё юм байгаа юм даа. Сууцгууд гоё. Сууцгаад урьдчилан ороод зүгээр байна. За, энэ манай эцэг Норжмаагийн хэдэн намын 85 насны Ойн Энхбаяр наадам айрагдсан эхний таван адарганы цолыг Үрдний Батсангэл гэдэг энэ залуу цоллох гэж байна. На хар орны бадраагаа хайцсан бэ. Нэг цол тэгээд насыг авна. За, манай эцэг Цэдэндам. Энэ эхний таван морьд алдаршсан гайн шагналыг алгана. За, энэ тав дээр давхирсан буурал. Энэ дөрөв давхирсан маань. За, энэ. За, нэгдүгээр морь Золбингийн хээр. За, тэр харагдаж байна. Хоёрдугаар морь нь Болдын хонгор хар хорин сумын. Энэ хонгор. Гуравдугаар морь нь Баатар хүүгийн хээр халзан. Энэ. Дөрөвдүгээр хэн Төмөр Баатарын хээр. За, энэ тавд нь Хоомын цоохор. Аа. За, эзэн тэр Золбин. Энэ түрүү морины энэ одоо эзэн энэ айраг ууж байна. Айраг аваад аваад. За, энэ тавын хомо хаав байна. Хомо хаавгай. Хомо наашаага. Хомо. За, энэ хүн байна. Энэ тав дахь морины эзэн. Аа, энэ улаан хүрээнд зайч. За, энэ хомо манай үрдний хүн. За. За, өгөөрэй бужаа. За, золбоо очоорой. Золбоо очоорой. За. Энэ толгойд энэ Шагналаа аваа. Золбоо яваач. Тэр морины юг авсан сая зураг авсан заа юу. Энэ байж би энэ медалийн зүүж нүүр толгой дээр. Алло. За, золбоо. Над алдав. За, энэ түрүүний хээр морины энэ түрүү азарганы медалийг зүүж өгч байна. Аа, тэгээд уйч. Тэгээд юунд нь хайч. Энэ золбон уяач одоо золбон манай эцгээс бай шагналаа авна. За морь наго морь тэр морь. За, энэ Та та морин дараа. Тийм хэлж учрыг тайлбарлаж байна. Нутан дээр зааж байгаа юм биш шүү. Тийм, энэ. Энэ ногттой энэ дэдийн шаргасан энэ хүрээр. Тэгээ энэ одоо ямар хачин бэ, юм үзээгүй юм шиг. Ганцхан нэг шагнал гаргаж яаж зай гаргачаар жоохон. Жоохон зай гаргаад тусуулаач хөдөлмөрчид ээ энэ олигтойхон бичлэг. Зүгээр харин зүүх. Манай харьяа одоо залгаас хашаа сайхан залуу байна, сайн морь уяж байгаараа миний дүү. За. Уянтай хүний юм. За. За ногтон энэ гараад Тэгээ манай Халзангийн морь байна. За энэ хүү нь Баатар хүү гэдэг энэ энүүний хурдан хөлөг гурвалжээ. За энэ манай тэгээ энэ одоо бичлэг бүр жигтэйхэн муухай гарч байна. Тэгээ нэг арай л ингэж авахгүй бол ерөөс бүр болохгүй байна. Энэ. За болоо. За. Хэн гэлээ энэ нөхөр. Тэгээ энэ шаваар алдаа юм бичлэг хийхтэй. Хар хорны Төмөрбаатар гэнэ үү? За юу. Тий. За энэ Төмөрбаатар гэж залуу энэ хар хорны хүүхэд байна. За юм өсч байна. Ад зөвхөн хүүхдүүдээр тавуу яа чинь явгаар орж ирээд. Дэргэд нь одоо бариад бариад мэдэв. Энэ л надад гоцорч Улаанбаатар тавих юм энэ шүү дээ. хаашаа хаашаа. А энэ хүүхдийг яаж байна? За энэ нэг бичээ. За хомо. Очоод шагналаа аваач. Би одоо энэ морин дээгүүр айн өнгө. За лөө. За ингээ болцоо. За. Хоо хойшоо хойшоо. Хойшоо хойшоо. 7 7 7 8 8 морин буцагдлаад 8. 10 11. За 11-ийн хээр морь 12-ийн зээрд 13-ийн сартай хүрэн 15-ын хээр халзан 16-гийн хонгор. За 17 18-ын бор 19-ийн хээр морь ирж байна. 21-ийн хонгор 21-ийн хонгор. Хүрэн зээрд 24-ийн хонгор 25-ын буурал 25 зээр тэр явлаа. 27-гийн хонгор 28-ийн хээр 30-ын саарал 30-ын саарал 9 30-ын хул 3-ын бор 34 35. За энэ үү 6 байна уу? Тоо алдлаа одоо энэ. За энэ 40 41 3 4-ийн сартай зээр энэ орж ирж 46 энэ хонгор. За энэ бөглөрч байгаад онгойж байх шиг байна даа. Энэ борлог байна, энэ одоо 50 борлог. За энэ одоо хар хүндэт хөгчүүд. Энэ мор хар ажаад их насны морь тавих гэж ирээд одоо эдгээрийг наадамчид үзэж байна манай эцгийн юм байна. Энэ их насны морьд одоо хурдалж ирээд их насны морь одоо хурдалж ирж бариулж байгаа байдал. Энэ бариад одоо хөлс мөлсийг хусцгааж байна. Энэ хөлсийг хусаад ирж байна энэ их насны морьд. За тэр манай наадмын дэвжээ тэр байна. Наадмын дэнжээ одоо тэр асрал тэр байна. Бөхийн харуул тэр байна. Уяачид нь тэр байна. Энэ хүрмээр ирж байна. Энэ миний хүү. Алтан солонго энэ морь дамдаад ирж байгаа байдал. За энэ. Аа. За. За одоо бол тодорхой байна. Энэ одоо эцгийг ой. Өвөг эцгийг ой дээр одоо миний хүү. Энэ морьтой мор харалзаж гаргаж байгаа байдал за наашаа хараад. За. Иймэрхүү л хэд өдөр наа морийг авсан. За энэ уядаг хонгор. Сартай хонгор морь одоо энэ байна. Цаана нь унаж явдаг хүрэн морь нь энэ байна. За чи хөндлөлтүүл өшөө. За энэ цаа талд нь энэ манай нутгийн хүүхдүүд. Энэ за нэрийг мэдэхгүй надтай одоо мэндлээд л байх одоо. Хамгийн сайн жирговор За. За л тэр хүрэн морин дээр чи морд. Жаргал гэдэг залуу. Övörхангаан бүрдний яг уу одоо жороо морины айргийн тавж явдаг морьтой хүн гэж байна. Ер нь голдоо маганаалддаг энэ сайхан залуу байна. За энэ манай Даваасүрэн. За энэ Даваасүрэн маань энэ байна. За энэ хүрэн морь нь бас жороо. За энэ хонгор халзан сартай хонгор мороо хүртэл явж байна. Өвөрхангай аймгийн Хужиртай хөлөө. Хар хорин. Хар хорины Намсрай гэдэг уяа чинь уйсан эзэн энэ байна. Уясан эзэн Төмөр Баатар. Төмөр Баатар, Намсрай. За энэ одоо баярлаад байгаа энэ хээр хүлэг. Миний эцгийн 85 насны ойн баяр их наадамд дөрөв турдлаа. За энэ одоо урдаасаа сая явсан. Одоо энэ хөндлөнгөөс нь авлаа. За ийм сайхан түмнэх ба нас хэдтэй юм бэ өвгөө? Наад 7 настай. За эзний өмнө олон баярлуулах хөлөг байна даа. За. За Намсрай уйсан одоо Төмөр Баатар нэ үү? Төмөр Баатар. За ингээд энэ хүлэг нь хар хорных ийм сайхан хүлэг байна миний эцгийн. Ой давхисан одоо Улаанбаатарын манай төрөл төрөксөд энэ үнийг үзэж харнаа. Киногоор. Энэ одоо манай ах уу Халзан гэдгийг Өвөрхангайн Бүрд сумын хүн. Миний ах одоо энэ өвөг эцгийг миний 85 наснууданд энэ хээр халзан азаргаан соож айрагдлаа энэ. Энэ 3 дугаар байранд мөнгөн медаль авлаа. Одоо энэнээс илүү яах вэ? За болж байна. Энэ бүтэн талаар харгаж за энэ манай ах уу Халзан гэдгийг энэ. За энэний хүү Төмөр Баатар гэж цаа талд нь одоо байна. За энэ одоо гуравдсан азарга гинэ. За 3 4 тавьсан Халзангийн хээр халзан. Энэ дөрөв тавьсан хар хорны Төмөр Баатарын хээр унсан хүүхэд уясан эзэн энэ байна. Хурдалсан хүлэг нь энэ байна. За энэ. За ийм сайхан зураг. Энэ араар нь байгаа улсууд ингээ фонуудаа гардаг юм шиг. За энэ манай том золбон ах хүүгийн авгай. Манай та болохын тэр одоо асрын өмнө сууж хойдон зууй том охин. Энэ одоо том охин энэ байна. За ингэж одоо тааралцгаалаа. За сайхан байна. Очих Энэ бас хээр морь. За энэ хээр морь бас түмнэх. Одоо мөн энэ одоо азарганы дөрөв тавьсны эзэнгийн хээр морь. За энэ сайхан хонгор морь байна. Бид нартэй хонгор медальтай. Хэний морь вэ? За Дамдинсүрэнгийн хонгор гэх. За хар хорны. Хар хорных гэж байна энэ Дамдинсүрэнгийн хонгор гэж энэ медальтай. Энэ бид нартэй хонгор одоо энэ бүтэн биеэр. Намсрай бас хар хорны. За хар хорны намсрай хээр. Мөн хээр азаргатай дөрөв хээр азарган. Одоо тэр Төмөр Баатаргийн хүү нь уяад дөрөв тавьсан. За энэ Даваасүрэн Энэ Амгалангийн хээр морь. Амгалангийн хээр морь гинэ. Бас л жил дараагаар төвлж ярьмаар байгаа. Энэ жил зодог тайлж байгаа. За энэ бүрдэнтэй нү? Үгүй гурван булаг. Аа гурван булагт. Амгалангийн хээр гэж 3 жил одоо дараалан түрүүлсэн. Энэ жил зодог тайлсан. Настай болж байгаа. За энэ Даваасүрэн өөрөө энэ бариад зургийг даруулаа. Ийм 3 жил одоо хараа гурван булаг түрүүлсэн энэ хээр морь энэ байна. За биетээр нь харъя гэвэл. Хүүхэд энэ уядаг эзэн байна. Энэ хээр халзангийн. Уядаг эзэн Жаргал сайхан гинэ. Энэ манай халзаахын хүүхэд нэг нь би танихгүй юм байна. Эд нар одоо ингээд хүүхдээ уулзуулахгүй болохоор одоо яах вэ? За энэ халзан өрөө нь байна. За энэ одоо том хүү Баатар. Энэ үнийг бол хагас ус биений мэдж байгаа юм. Тэгэхдээ л одоо төрөл төстөө боддгоо улсууд дөө. Одоо яа их. Энэ цаашдаа явбал зүгээр л байх доо. Та нарт л ашигтай. Өөр хүүхдтэй танилцуулъя. За, энэ унсан энэ хээр халзан унсан хүүхэд. Энэ бас л хэний хүүхэд яа? Энэ Ганбаатар. Ганбаатарын хүүхэд гэнэ. За, энэ байна. Унсан хүүхэд энэ хайр халзан. За, энэ одоо сайхан хөлгүүтэй. Энэ яасан хөөрхөн цөсний морь байна. За, ийм хөөрхөн цөсний морьтой юм байна. За, ингээд эргэн тойрон уяачаад даруулах гээд байгаа юм байна. Дараад өгье. Гоё. За, энэ манай дүү энэ зогсож байна. За, энэ нөгөө хар хорины намсрайгаа байна. Энэ Жаргалсайхан байна манай. За, энэ энэ одоо нөгөө Намсрайгуай хүү Төмөрбаатар байна. Нөгөө дөрөв тавсан яриад. За, энэ хаанах вэ? Хар хорины антитер. Хар хорины Антитер. Антин тэр. Тий, олон их одоо олон. За, олон жил одоо бас магна айдсан. Антитер. Сайхан төмнөх энэ байна. Антин зэр гэдэг мөр. Төмөрөө жохоошхоно. Их үеэр за ийм сайхан хөл гартай. Ийм магнай цээжтэй. Энэ сайхан хөлөг байна дээ. За, энэ. Энэ амраагийн Чихсүрэнгийн хээр азар гэнэ. Өөр буюу Баян-Мөнхийн хээр гэж бас энийг төмнөх байна. За, энэ одоо хүүн хэн бэ чи? Баян-Мөнх үү? Баян-Мөнх үү чи? За, энэ Баян-Мөнхийн бор морьтой энэ хээр төмнөх. Нөгөөх нь Хар хорины амраагийн Архангайн 70 жил аман Архангайн 70 жилд аман хүзүүдсэн. Тий. Хэний гинэ? Амраа. Амраагийн хээр. Хээр морь. За, энэ сайхан медальтай 3 4 медальтай. Алив хошин. За, энэ бүхий бие нь энэ. Оо, зөв сайхан. Тэр нөгөө сая Төр мөнх гэдэг. За. За, энэ сансрын Монголын буурал. Буурал морь байна. Энэ Монгол гэдэг залуу. Энэ уйдаг, энэ буурал морь. За, залуу нь энэ байна. Сансар сангийн аж ахуйгаас бас миний эцгийн ойд ийм буурал морь иж уралдлаа. Энэ удаа хэдээр тохисон бэ энэ буурал? За, ямар ч байсан 68 9 морьдоос 20 тохижээ. Дараа жил төмнөх болно. За, энэ Хужиртын энэ хэр морь. Бээр мөр. 10. 10. Үгүй хууч энэ хаанаас нь медаль авсан энийг хэл. А энэ үү? За. Энэ Хужиртад Соёолонд авчирсан мөнгөн медаль авчирсан. За, Хужиртад Соёолонд авчирсан мөнгөн медаль. А Алтан медаль энэ жил сансарт алтан медаль. Сансарт алтан медаль авсан. Соёол өөрөө юм уу? А бүдүүн морь энэ жил. Бүдүүн морь. Тий. Түрүү За, ийм сайхан амьтан байна. За, наа азарга нь. Түрүү азарга энэ жил сансарт аман хүзүүлж мөнгөн медаль авсан. За, хаана гинэ? Сансарт уу? Сансар сангийн А сансар сангийн аж ахуйд одоо аман хүзүүлж мөнгөн медаль авсан азарга их нас хоёр нь ийм сайхан хүлэг байна. Эзэн Фунцаг. Фунцаг. За, одоо энэ миний уяач эзэн энэ Фунцаг. Уйсан хүлэг энэ азарга их нас. За, энд нар ийм медальтай ийм удам судартай хүлгүүд байна. Одоо. За, энэ хүрэн морь хэнийх гинэ? Манай бүрдний сэнг сүрэнгийн хүрэн морь. Сэнг самбуугийн. За, энэ медалийг одоо ноднин бүрдний наадан дээрээс одоо авчээ. Хүрэл медаль байна. За, өшөө. За, энэ одоо Сэнг самбуугийн хүү юу? Энэ хондлоос утсан. За, энэ одоо их том хүү, энэ унадаг юм уу, уйдаг юм уу энэ байх. Энэ хөөрхөн зураг Миний хүнийг бичил. Хонгор морьтой. Энэ Тэр морины одоо хүүхэд. Азарга. Аа, энэ азарга энэ хоёрын. Энэ ирээдүйд эдний үр удмаас уях нөхөр энэ зогсож байна. Нэр алдар хэн бэ чи? Онцгийн мант. Онцгийн мандах. Аа, чи түрүү ойдчээс нөхөр мөн байна. Мөн үү? явахдаа мөн. Маа цааш явж явахдаа бүдчихэд. Өвөрхангай аймгийн зүүн сумаас миний эцгийн ойд уралдаж их насны түмнэх иржээ. За, энэ түмнэх азарга байна. Энэ азарга бол одоо хоёр хүрэл медальтай азарга байна. Тарваа гэлөө. За, энэ уяач эзэн энэ тарваа. Энэ зүүлийн хүн. Сайхан хөгшин байна. Сайхан морь хол газараас зорж ирж энээс илүү одоо яах юм? Одоо сайхан л байна. Би ч их баярлж байна ах үү дээ. Та нар ч одоо баярлах хэрэгтэй. Надад гоцрох юм энэ камераар л бичсэн бичлэг гоцрох юм байгаа. Энэ зүүлийн энэ хоёр медальтай зээр азарга юм аа да. За, ийм сайхан хөлөг байна. Наржмаагийн Цэдэндамай 85 насны ойн баяр наадмын. Энэ одоо баригдаж байгаа нь Архангай аймгийн улсын начин Хүрэлбаатар. Одоо хүмүүслэг мэгтэй улсад ч бас алдартай. За ийм бөх. За энэ баригдаж байгаа, энэ баригдах гэж байгаа энэ миний найз Баатарын дүү Бороо байна. За цаана одоо энэ Дамдин базар байна. Улсын начин Дамдин базар Өвөрхангайн бүрднийх. За наад талынх нь одоо танихгүй юм энэ. Дашцэрэн хаанах юм? Хар хорны Дашцэрэн. Энэ одоо хэдийн даваа вэ? Энэ хэдийн даваа вэ? Аа 8 бүхийн дөрөвт 8 бүх хоцроод байгаа энэ хүний дөрөвт одоо энэ хэд бичигдэж орж байна. За наад талынх нь энэ нэлээн зузаан махлаг үетэй Дамдин базар цаадах нь хар хорны Дашцэрэн. За одоо энэ хөлийн шүүгч энэ харагдаж байна. Хөлийн шүүгчээр манай найз энэ Баатар байна. За манай аавын хүүхэд Чойжо хорол. За энэ хөлийн түшмэлээр ажиллацгааж байгаа улсууд аа. Энэ бор. Энэ барилдаж байна. За энэ Хүрэлбаатар улсын начин Хүрэлбаатар барилдаж байна. За энэ засуул манай Хужиртын ах уу. Энэ байна. Молом гэдэг хөгшин. За энэ хэн бэ? Таны нэр хэн? Ламганжав засуулаа. Оо тэрч. Энэ одоо бөхийн засвал энэ малгай аваад байгаа. Миний эцгийн ой дээр бөхийн засвал хийж байгаа. За энэ хөгшин хэн бэ? А? Намхай. Бөхийн засвал одоо хийж байгаа. Миний эцгийн ой дээр бөхийн засвал хийж байгаа. За ингээ наадамчин олон тэр байна. За энэ асар тэр байна. Туг тэр байна, идээ тэр байна. Энэ идээн дээр манай ах хуу тэр ойдсон бүх юм байг бөхөр. За ингээ наадамчин олон. Энэ байна да. Манай дүү Бямбажвийн найзууд. За энэ дандаа бас л ноцолдгүй бололцоо улсууд шиг байна. За энэ бүх үзэцгээж байна. Их сайхан дэг журамтай тойроо сууц. Манай наадамчид. Энэ болж байна. За тэр. Манай цогтой энэ сууж байх юм даа. Цогтой мөн үү чи? Мөн байна энэ одоо. Манай хараатайгийн дүү. За тэр магад Баатрын дүү юм уу да. Оо манай очир утгаа энэ сууж байна одоо. Нэг иймэрхүү намблаг. За энэ нэр мэдэхгүй л энийг буурал сууж байна энэ. Эрүүгэн төс. Оо Цэдвсүрэн. Энэ Батансангайн Цэдвсүрэн энэ байна. Энэ сууж байна. За энэ бүх хэн бэ? Батуйгуу да. Тийм байна хөө шинэ ч одоо хөдөлмөр нийгэмлэгийн Батуяг энэ манай танихгүй хоо би бол сайн мэднэ бүгч. За мөнгө насан энэ байж. Энэ мөнгө насан ч одоо манай Өвөрхангай хүүхэдтэй. Дамдин базрын дүү юм уу? Өө тийм үү. За энэ Дамдин базрын дүү. За ингээ ордоор. За энэ гэлгээ ч илүү юм билээ. Манай л зузкаа байсан одоо танихгүй ш гомаа би. Уучлал мэд. За манай Баатар хөлийн түшмэлээр их янзын сууж байна. Хар нүдний шилтэй. За манай чойжон хорол байна. За энэ бүхийн түшмэлүүд. За ингээл. Оо энэ одоо бүр хуучин барилж байсан Бат цэрнүүд ээ. Энэ Бат цэрэн байна. Энэ цаад талынх нь хэн билээ дээ зэрэг. Даштонд гуай байх юм ч одоо. За энэ Даштанд энэ хүн барилдаж байлаа. Одоо аа? Оо Бадарчимгай байна уу? Оо за. Аа зарим нь танихгүй болцорч. За энэ хэдэн өгчөд ийм хөдөөний өгчөв. Сайхан. Одоо Сэнг самбоо. За Дамдин базарын 8-д гоцроод барилдаж байгаа байдал. За 8-ын дараачийн мөнгө насан. Энэ манай эцгийн ой дээр 8-д гоцроо барилдаж байгаа нь улсын насчин Батхуяг. Энэ манай Хужиртын хар хорны дүү байгаа. Сайхан байна. Энэ одоо тэндээс зорж ирээд миний эцгийн үдээр буян гიშгэн хайрлан доо миний дүүд. Ийм сайн барилдаж байх хэрэгтэй юм ой мой дээр ирж. За энэ хэн бэ? Энэ хэн? Энэ Дандан Баатар. Ангийн зам гарсан. Аль? За Цэнхэр талбайтай энэ барилдаж байгаа. Айлын зам мөнгө насан цаатлынх нь хэн бэ? За энэ. Манай дүүгийн эцэг хүүхний эцэг Шаага нөгөөх нь сундуугаа хэн ч хэлээ дээ. Хэцүү байхаа. За ингээд энэ хойшоогоо манай нутгийн дүү нар энэ Дашуур тулсан нүдний шилтэй юм. За энэ Баатар хүү энэ байж байна. За тэгээ Баатар хүүгийн талах нэр алдраа хэлээд байвал зүгээр. За энэ хөөрхөн энэ орилоод хэн бэ энэ? Энэ орилоод байгаа хүний эх нь. За тий. За энэ Цэндээ сууж байх юм миний тань. За. За энэ айрагны сөнгийн дин энэ савыг хоосолж байгаа энэ хэдийн сууж байна. Аа сайн байна. Сайн байна энэ. За миний таньдгаас энэ манай Андгай нэг хүүхэд энэ байх шиг байна. Цэг дээр ирж уулзаж байсан. За энэ хойшоогоо. Оо энэ ноосон цамцтай энэ налайгаа хэвтээд одоо юм яриад сууж байна. Энэ. За энд их сайхан за тэр хэн гоё билээ. Нэр алдрыг мэдэхгүй энэ сайхан буурлууд. За энэ араар нь Энэ манай дөө Баясгалан сууж байна. Оо манай Санж мэтуга одоо энэ сууж байх энэ наад талд нь чилээ. За энэ Санж мэтуга таних хүн. Оо манай тэр ах хүү сууж байна тэр Дансаранжав. За энэ манай хэмээ Сүхээ ах маань Чулуунбат. За энэ манай эцэг тэр сууж байна. Энэ наан нь Сэдэв Сурангаа байна. Энэ дэлэг хэлж байгаа байна. Энэ хэн бэ? Энэ одоо голын хүн хэн бэ? Цэ юу биш үү? Дэмбэрэл гэдэг хүн байна. За манай Намхай орж Хужиртаас ирээд байж байгаа. За энэ наадлынхын танихгүй энэ манай ах хүү унсан бүх юм бай. Шагнуулахаар байж байна тэр. Одоо манай Ворванд байна. Энэ манай Цойдонзын хэн байна. За дахиад сайн харна шүү. Сайн харна шүү. Сайн харна шүү. Энэ манай дүү хэрэг манай хадам манай дүү энэ байна ташин. За энэ гэр бүлийн хүн хараад байна энэ байна. Осор майхан дотор. За энэ Цойдонзуугаа авгаа байна. Энэ Андгаа байна. Манай эцэг энэ оо хийж байгаа эцэг маань байна. Энэ Чансаахай байна. Байгаль байна. За ингээд бусд нь одоо За энэ манай Батчирийн авгаа байна. Энэ норхил билүү хэн ч билээ. Манай халзаах ээ. Мартаж. За энэ сахалтай залуу хэн гэдгийг энэ Джинстэй. За, энэ за. Манай Дондонбаатар даваад тахимаа авлаа. За, энэ. Ой ой ой. За, манай эцэг, манай том ах байна. 8 гоцроод унсан бүхэд байгийг өгч байна. За, энэ. За, Дондонбаатар даваад энэ цог тойроо явлаа. За, энэ Уяач эзэн лхавгаа манай бүрдний уйсан хөлгөн энэ хүрэн зээрд морь энэ маганай дээр нь байгаа 10 20-од медалийг 10-ад медалийг энэ морь авчирсан. Сая миний эцгийн 85 насны ойн их баяр үйл ажиллагааны их насны 67 68 их насаас маганай эдэлсэн. Одоо цоллуулж бай шагналаа авахад бэлэн болоод байж байгаа. Ийм сайхан хөлөг. Энэ хөлөг хөөрхий сайхан болж байгаа. За, энэ унадаг хөлөг нь жороо. За, энэ. За. Энэ мөнгө насан. Сайн байна уу? За, энэ Дэмбэрэл Хужиртаас ирсэн. Дэмбэрлийн хүрэн зээрд морь энэ байна. За, энэ Дэмбэрэл гэдэг багшин энэ Хужиртаас ирсэн морь гэж байгаа. Түмнэх энэ удаагийн наадам дээр маганай дээр нь байгаа энэ хэдэн медаль хаана хаанаас авсан юм? Аа, энэ Хужиртаа сар 20-оос. Хужирт сар 20-нд. Сар 20-ны хар Чингисийн хар түгний баяраар авсан энийг. Аа. Нэг энэ аймгаас авсан мөнгөн медаль. За, аймгаас мөнгөн медаль авч. Өвөрхангай аймагт мөнгөн медаль авч байсан. Ийм хөлөг байна, хар хорины Чингисийн хар туганд бас мөн айргийн тавд багтсан эзэн Чингис. За, энэ эзэн Дэмбэрэл уйсан хөлөг нь энэ хүрэн халзан. Унсан хүүхэд нь энэ нэр алдар хэн унсан хүүхэд юм? Нэжид. Нэжид дарж энэ хөөрхөн байна. Хэдэн настай чи? 12 настай. 12 настай. Улаанбаатарт англи За. Өөр балал. Миний том охины хүүхэд. За. Эргэжлээ шүү дээ. Аа? Эргэжлээ. Цамын? Цамын хээр хаана хар хорин билүү? Хар хорины 3 юм байна. Та. Батхуяг. Улсын начин Батхуяг. Даваагаад авч байна. Тэгэлгүй яадаг. Би Торгон болоо. За, нэг. Энэ хүүхдүүд эзэн лхагва эзэн дөрвөн морины хоёр дахь морь энэ. Аман хөдөөнөөр алга байна гэнэ. За, энэ манай ахын найз. Ах хүүгийн одоо найз. Найзууд аа, энэ Хужиртын. Сураг сонсоод ирж байгаа энэ чинь их баярлалаа. Дүү нар их баярлалаа. Манай ах бол миний эцэг их баярлж байгаа. За, ийм сайхан уяачид, ийм унсан хөлгүүд. Монгол улсын иргэн Өвөрхангай аймгийн Бүрд сумын харьяат Норжмогийн Цэдэн дамбын 85 насны ойн их баяр цэнгэл наадмын ихэн. Насны түмэн хүлгүүдийн дотроос Лхагвагийн хүрэн зээр Дэмбэрлийн халзан, Дамдинсүрэнгийн хонгор, Тамын хээр нэг нь хэнийг Ямсүрэн. Лхамсүрэнгийн ямар билээ? Ямсүрэнгийн. Ямсүрэнгийн хээр уургын гүний унаг хамиг одны дурыг татсан ханшгүй цэнгэлийн мандай. Уулын цаанаас уралдаад ирдэг удам ходоос дэгдээд ирдэг төмөр түрвэн туурайг жирэлзүүлсэн эрдэт түрвэн хөлийг ялалзуулсан дайж ирсэн даян хөлөг хотыг өргөн дэлгэрүүлсэн эрх наадмын өмнө их цодыг тэмдэглүүлсэн олон түмэн ардын өмнө онц сайхан үлэмж болсон төрдөө чимэг түмэндээ алдар эзнээ баярлуулсан ижлээ арвижуулсан мартаж баршгүй эрдэс мандаж баршгүй үзэсгэлэн дэлдэв зүйлийн эрдэнэсийн шинж бүрдсэн энх амгалан эрх жаргалан тод мар торгон жолоо түмнийхээ. Удаан босоо.